За улсын их хурлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг 40 гишүүн санаачилж бас өргөн барьсан. Маш товчхон агуулгатай. Гишүүдийн дунд яриагаар бол санал суудлын асуудал байгаа. Ер нь бол улсын их хурл засгийн газар хоёрын хил хязгаарыг тогтоож үндсэн хуулийн дэг журмыг сахиулахын тулд хэлбэр төрсөн хувьд ч гэсэн бас шийдэх ёстой асуудлууд зөндөө байдаг юм байна. Яг одоогоор бол улсын их хурлын чуулганы санал суудлын асуудлыг ямар нэгэн хуулиар зохицуулаагүй юм байна. Тэгээ практикаараа юу явсан бэ гэхээр улсын их хурлын нэг дэд дарга өөрийн тушаалаар маягтай сайн дураараа гар үсэг зураад баталгаажуулдаг тийм хэм маягтай юм байна. Санал суудлын хуваарийг яг шийдэж байгаа хүмүүс нь бол ёслолын албахийн үндсэндээ шийдсэн юм байна. Тэгэхээр ер нь бол хуулийн зохицуулалтаа болох хэрэгцээ бол нэгдүгээрт байна. За хоёрдугаарт энэ санал суудлын хуваарьтай холбоотойгоор үндсэн хуулийн зарчмуудыг амилуулах хэрэгцээ байна. Монгол Улсын 92-ийн үндсэн хууль бол эрх мэдлийн хуваарьсан. Гүйцэтгэх эрх мэдэл буюу засгийн газрыг толгойлох, удирдах нь бол ерөнхий сайд. Тэгээ улсын хурлын өмнө төрийн хууль биелүүлэх ажлыг хариуцсан гэж байна. Улсын хурл бол төрийн эрх хэрэгтэйд байгууллага, хууль тогтоох эрх мэдлийг дангаар хэрэгжүүлдэг. Хуулийн биелэлтийг хянах эрх мэдэлтэй, ерөнхий сайдыг томилох, огцруулах эрх мэдэлтэй ийм байгууллага. Гэтэл энэ эрх мэдлийн хуваарлтын хил хязгаар бүдрэхээс гадна нөгөө харилцан хяналттай төвшин байх ёстой төвшингийн зааг бол эвдэрсэн байна гэж харагдаж байгаа. Улсын хурлын толгой дээр буюу хойморт ерөнхий сайд гараад тусгайлсан санал ширээ суудаг нь бол үндсэн хуулийн дэг журмыг бол үндсэндээ бол эвдэж байгаа юм байна. Монгол Улсын 92-ийн үндсэн хууль алдагдаж байна гэсэн үг. За энэ судалтай холбоотой асуудлыг олон улсын жишгээр ингээд судлахаар парламентын засаг бүхий парламентод ёс буй улс орнууд бол ерөөсөө ерөнхий сайдын суудлыг гишүүдийн дунд нь олох цөөнхийн харьцаагаар суулгаад юм бэл. За зарим нэг парламент бол засгийн газрын гишүүдийг бүр тусан суудал гаргаж өгөөд тэр суудлын дотор ерөнхий сайд нь ингинчилж сууж идэм бэл. Та манайх шиг ийм хээ хоортой тустай ноён сэнти засч өгөөд толгой дээр зарладаг парламент бол байхгүй. Тэр битгэл ерөнхийлөгчийн суудлын дээр ямар асуудалтай авдаг вэ гэхээр яг орж ирээд үг хэлэхэд тустай санал засч өгөөд тэгээд чуулганд орж ирээгүй үед нь тэр суудлыг авдсан байлээ. Яг гэвэл үндсэн хуулийн дээр байгаа хамгийн чухал зард дэлхийн бүх улс оронд яг ижил зард байна. Улсын их хурл 126 гишүүнээс бүрдэнэ. Өөр хинч байхгүй. Улсын их хурл чуулган болон байнгын хорооны хуралдааны хэлбэрээр үйл ажиллагаа явуулна. Энэ хуралдааныг зохион байгуулахтай холбоотойгоор спикер буюу улсын их хурлын дарга гарч ирнэ. Хуралдаан зохион байгуулах чиглэлийг хэрэгжүүлэх зорилготойгоор спикерийг тусгайлан хуралдаан даргалагчийн суудлын дээр суулгана. Өөр 126-аас тусдаа суудал засахыг хоригд юм бэл. Хоёрт нь нөгөө парламентод байгаа бас нэг аюул чухал зарчим зөвхөн улсын их хурлын буюу парламентын мандаттай хүн улсын их хурлд үг хэлдэг юм бэл. Бусад хүнийг үг хэлнэ гэж хэлдэг үү? Мэдээлэл өгнө гэж хэлдэг юм бэл. Ерөөсөө зарчим нь бид өнөөдөр юу болгоо хэрэгцгээд Монголын үндсэн хуулийн дээр ч байгаа. Ерөнхийлөгчийг хүртэл мэдээлэл өгнө гэж бичсэн байлээ. Үг хэлнэ гэж биш. Гэтэл биднээс өнөөдөр юу болсон гэхээр улсын их хурл дээр дуртай нь үг хэлдэг бол орцсон. 126-аас гадна. Өөр статустайгаар. Тэр ийм үндсэн хуулийн бус зарчим агуулгыг засахгүй бол хэлбэр төрсний юм шиг боловч энэ бол концепцийн шинжтэй үндсэн хуулийн байгууллагыг хамгаалах зорилготой тэр дундаа 1992-ийн үндсэн хуулийн эрх мэдэл хуваарлт болон энэ хяналт тэнцлийн зарчмыг хангуулах зорилготой маш чухал хууль байгаа юм шүү.